Ийхүү шийтгсний учаар Могд хаанд Монгол улсын төгд албааг сав ертөнцийн хязгаар бид мандуулж Могд хаанд Монгол улсын төрийн дуудлыг чим ертөнцийн чихэнд дуурсгаж байна. Түмэн орноороо бишрэн сүслэгтөө хурай. Соёмгод төрийн төгд албааг дотоод хадаад цэрэг сан шүүх таван яамын сайдууд мандуул сугаа. Шажин төрийг хослом баригч Монгол улсын хэмжээгүй эрхэд Богд хаан зарлиг айлнаа. Их болсон зургаан зүйл хамаг амтны төсийн тулд Эцэн Богд Чингисийн үеэс улбаатай эрхэд төрийг эмхтэн байгуулав. Улсын нэрийг Монгол хэмээн нэрийдэж оны цолыг олно өргөцсөн хэмээн өргөмжлөв. Их хүрээг улсын нийсэд болгосныг ноёд төшмөд харцар долон бөгөөд бутарт хуйлгаад нам иргэд ар өөр Монгол дэлхийн олон улс даяар зарлан тунхас бай. Ah
За одоо хойшиг үцгэлэнгийн нээлттэй тэрнээс өмнө манай энэ хэдэн тавгийг Монгол улсын ерөнхийлөгч үндэсний эрхчид тусгаар тогтнолын Сергей Мандуусны энэ ойд зориулж бэлдсэн байгаа. Тийм учраас бүгдээрээ бас төрийн дэргүүнийхээ эдийн авшигыг тухайн цагтаа бол богдын одоо хишиг гэж тараадаг байсан. Түүн лүгөө айл тэндээс бүгдээрээ бас явсуулгаад амсна үзээ гэж ингэж бодож байна. Я уснул. Да, да. А,